Монголын Олимпийн тахиндогийн холбооноос зохион байгуулсан бүгд найрамдах Солонгос улсын элчин сайдын нэрэмжит Олимпийн тахиндогийн цомын авраг шалгаруулах тэмцээн 4 дахь жилдээ амжилттай зохион байгуулагдаж өндөрлөлөө. Хот хөдөөгийн нийтдээ 500 гаруй өсвөрийн тахиндож өрсөлдсөн энэ жилийн тэмцээн спортын төв ордноо 2 өдрийн турш үргэлжилж нийтдээ 38 жинд медальтнууд тодорсон байна. Бүгд найрамдах Солонгос улсын элчин сайдын яамнаас 4 дахь жилдээ зохион явуулж байгаа өсвөрийн тэквондочдын авраг шалгаруулах тэмцээний чин тус бүрийн шигшээ тоглолт өнөөдөр боллоо. За тэмцээнд хот хөдөөгийн 31 байгууллагын 510 тамирчин оролцсноос Булган, Говьалтай, Дорноговь, Дорнод, Орхон, Хэнти, Дархан улдэргүүтээ 13 аймгийн баг тамирчид орон нутгаас хүрэлцэн иржээ. За мөн Улаанбаатар хотын бүх клубүүд тамирчтай альгээсний дотор харцаг эхлэл Тулга клубын тамирчид тэмцээний хүчтэй өрсөлдөгчд байлаа. Манай сангаас 7 жилийн турш өсвөрийн тэквондочдыг дэмжиж ажиллаж байна. За өөрийн байгууллагын үйл ажиллагааны хүрээнд Тулга клубыг ажилуулж нэн ядуу айлрын хүүхдүүд болон асрамжийн төвийн хүүхдүүдэд энэ спортыг зааж сургаж байгаа. За өнөөдөр тэднээс маань 6 тамирчин медалийн давтсан зогссонд бид баяртай байна. 9.1 насны 37 кг-т 3 тоглолт хийж алтын 7 гарч ирж байна. Улсын аваргаас мөнгөн медаль энэ элчин сайдын тэмцээнээр орчин жил 3 дугаар байр. Тэгээд хөтлөөс 2 алт. Өмнө жилийн хөтлөөс болохоор аэробик карнер. Тэгээд маш олон медаль авчихсан. За элчин сайдын нэрэмжит тэмцээнд Рио 2016 Олимпийн наадамд хэрэгэлсэн Испани улсын Дейдо фирмийн цээжний хамгаалалт цахим малгайг нэвтрүүлсэн байна. За энэхүү цахим онооны систем нэвтэрснээр шүүгчдийн оролцоо багасж нийт тамирчид шударга өрсөлдөх боломжоор хангагдж байгаа юм а. За үзэгч та бүхэн Монголын мэдээ сувгийн спорт таны амралтад нэвтрүүлгээр эрх амралтын өдрүүдэд Олимпийн тэквондогийн өсвөрийн авраг шалгаруулах тэмцээний шигшээ тоглолтуудыг хүлээн авч үзээрэй.